Сайн мэцхан хүмүүстэд өнөөдөр багшин та бүхэн 25 фреймрлээ ATM протоколын тухай тайлбарлах болно. За, X25 гэдэг протокол нь бол ерөнхийдөө вангийн технологид хэрэглэгддэг протокол байна. Одоо энэ протокол нь ATM-ийн тодорхойлогдсон одоо энэ протокол ээж бүрдлээдэг 1970 оны үед ашиглагдахаар хийгдсэн бөгөөд 80-аад онд маш их алдартай болон хөгжиж байсан ийм протокол. За, одоогийн байдлаар үүнийг мөн вангийн технологид ашиглаж байна. ATM болон зээлийн картыг баталгаажуулах сүлжээнд ашигладаг байж байгаа. Энэ нь олон логик сувгуудад ижил физик шугамыг ашиглах боломжийг олгодог. За, харилцаа холбооны өөр өөр хурдтай терминалуудын хооронд өгдөл солилцох боломжтой ийм протокол байж байгаа. За, X25 протоколын сүлжээний үед ашиглагдж байгаа төхөөрөмжүүд маань DT, DCT, X21 гэсэн имплементеруудыг ашиглан сүлжээг хооронд нь холбож байна. За, X25 нь 3 өнгөтэй протоколын давхаргатайгаар ажилладаг. Физик давхарга, сувгийн түвшний давхарга, за, пакет түвшний давхарга. За, физик давхарга нь болохоор компьютерийн терминал пакет свитчэд зангилааны хоорондох интерфейсийн физик цахилгаан функцнаас шинж чанаруудыг одоо агуулдаг. X21 физик интерфейс нь холбоо зэхэд хвчлээ ашиглагддаг. Ийм үүрэгтэй оролцсон. За, сувгийн түвшинд болохоор link access сүлжээний тэнцвэртэй байдлыг хангадаг үйлчилгээ үзүүлнэ. За, энэ дотроо болохоор нөгөө bit oriented, error free, oriented delivery үйлчилгээнүүдийг давхар одоо гүйцэтгэдэг. За, ийм түвшин байна. За, packet layer болохоор өгөгдлийг одоо хэлбэржүүлнэ. Өгөгдлийг хянана. За, мөн цаашаа дамжуулах гормыг тодорхойлт ийм давхар байж байгаа. За, энэ нь гадаад виртуал хэлхээний үйлчилгээ үзүүлдэг. Виртуал хэлхээ нь хоёр төрлийн байж болно. Виртуал дуудлага ба байнгын виртуал хэлхээ. За, дуудлага эрэнгүүт виртуал дуудлага динамикаар тогтоогддог бөгөөд шаардлагатай үед тусдагддаг. Байнгын виртуал хэлхээг тогтмол сүлжээнд гараар тохируулж өгч болдог. За, ийм ажиллагаатай протокол байж байгаа. X25 протоколыг ашиглан холбогдсон сүлжээнүүдийн зураглалыг энэ дээр харуулсан байна. За, DT, DC төхөөрөмжүүдийн хооронд ашиглагдж байгаа нөгөө пакет свитчинг болтой. За, энийгээр дамжиж байгаа өгөгдөл маань өөрөө пакет свитчинг технологиор дамжих нь. Өөрөөр хэлбэл дамжиж байгаа өгөгдлүүд маань жижиг жижиг хэсэг болгон дамжигддаг, тийм ээ. Дунд нь ашиглагдж байгаа төхөөрөмж пакет свитчинг эксченж гэсэн свитч төхөөрөмжүүдийг ашиглаж байна. За, ерөнхийдөө тэр үедээ бол өгөгдлийг найдвартай дамжуулдаг гэдгээрээ ашиглагддаг гэсэн технологи. За, дараагийн технологи болохоор фреймрлээ технологи гэж байгаа. За, DSL болон кабель модем зэрэг өргөн зурвасын өвчлөгөөнүүдийг бий болгосноор интернет ван, шилэн кабель ашигласан ван, MPLS, фреймрлээ зэрэг илүү хялбар шийдэл одоо хөгжиж эхэлсэн байна. За, фреймрлээ дэлхийд дээрх байгууллагуудын фреймрлээ дээр суурилсан мантай холбогддог хамгийн их ашиглагдсан шийдэл болж ирсэн байж байгаа. За, энэ зургийг харна үз, тийм ээ. Торонто, Чикаго, Нью-Йорк, Даллас, Мексико Сити гэдэг эдгээр улсуудын хооронд холболдох тогтоо фреймрлийг ашигласан байгаа байлаа гэж. Фреймрлийн X25 дээр суурилсан хурдан пакет дамжуулалтын технологи гэж үздэг. За, өгөгдөл дамжихдаа олон хэмжээтэй фреймээр хэлбэржүүлэгдэн дамждаг. Өөрөөр хэлбэл дамжиж байгаа өгөгдөл тэрний ард ажиллаж байгаа протокол нь дамжуулж байгаа одоо пакетийн алдааг засахгүйгээр маш хурдан хугацаанд шууд дамжуулдаг. Дунд нь одоо ямар нэгэн error correction буюу пакетуудын алдааг засварлах процесс явагдахгүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл пакетийг бүгдийг дамжуулна. Тэдгээр нь одоо замдаа унсан байноу, унаагүй байноу хамаагүйгээр маш хурдан дамжуулдаг энэ технологи гэж. Өөрөөр хэлбэл фреймрлээ маань болохоор виртуал хэлхээ үүсгээд тэр дундуура өгөгдлийг дамжуулдаг. За, фреймрлээ одоо дэлхийд дээрх хамгийн их ашиглагддаг вангийн технологи болж хувирсан байна. За, томоохон аж ахуйн нэгж ISP, жижиг бизнесийн байгууллагууд хүртэл одоо фреймрлээ хэрэглээд эхэлсэн байна. Учир нь фреймрлээ маань үн өртөг багтай, за, мөн уян хатан технологи учраас дэлхийн одоо бүх байгууллагуудад фреймрлээг ашиглаж эхэлсэн. За, яагаад хүн хэмт гэж үзэж байна? За, ерөнхийдөө компаниуд, корпорациудын өсөлт бол
цаг хугацаа найдвартай байдлыг тооцож одоо өгдлийн дамжуулдаг болсон. За тэгэх юм бол фрейм хэрлээ маань болохоор өгдгийг хурдан хугацаа найдвартай дамжуулдагаараа ашиглагддаг технологи болж хувирсан юм байна. За түрээсийн шугам, за бусад үнэтэй тоног төхөөрөмжүүдийг ашиглахгүйгээрээ хямд төсөр болж хэлсэн. За ер нь байгууллагууд өснө дэвж хамгийн чухал зүйл маань болохоор тэр байгууллагын сүлжээ, үеийн хатан өөрчлөгдөх боломжтой, за хурд зайтай, найдвартай байхыг одоо дэлхийн нийт шаардж гэлсэн тийм ээ. Энэ маань болохоор өг сүлжээний үеийн хатан байдлыг тодорхойлж байна. За энэ зураглал дээр за жишээ нь 5 салбарыг холбох зурсан өргөний шаардлага дараах байдлаар өгөгдсөн гэж үзье. За жишээлхэн бол Торонто, Чикаго, Нью-Йорк, Даллас, Мексико гэдэг зэрэг хооронд нь холбогдсон янз янзын зурсан өргөнөөр холбогдсон байж. За Торонтогоос Чикаго болохоор 48 км хурдтай. Чикагоос Нью-Йорк болохоор 256 км. За Чикагоос Мексико болохоор 48. Чикагоос Даллас хүртэл 48 км хурдтай. Одоо шуурмуудыг ашиглаж, зурвсын өргөнийг ашиглаж холбогдсон. За тэгэхээр энэ маань тооцоололтой болохоор хамгийн их зурвсын өргөнийг нь л авч үзэж, тийм ээ 256 км зурвсын өргөнийг ашиглаж дамжуулалтыг хийж байна. Алцзайнд байгаа сайтуудыг хооронд нь холбохдоо янз бүрийн зурвсын өргөнийг ашиглан янз бүрийн одоо шугамыг ашиглах холболт тогтоож байна. За мөн дараагийн нэг шийдэл нь түрээсийн шугам шийдэж байна. Эдгээрийн хооронд холболт тогтоож интернет холболт үүсгэхийн тулд түрээсийн шугам ашиглаж байна. За ерөнхийдөө энэ тодорхой байдал бол сүлжээний провайдер хэсэг гэж байгаа тийм одоо хэсэг гэсэн. За сүлжээний маань провайдер нь болохоор ой свич байж гэн. За энэ свич маань ерөнхийдөө энэ улс орны сайтууд руу одоо түрээсийн шугамыг ашиглан бусад одоо шугамыг ашиглан интернет холболтыг хийж байна гэсэн. За тэгвэл Торонто 56 кбит, Мексико 56, Даллас дээр 56 хоёр төрлийн ашигласан хоёр түрээсийн шугам ашиглаж байна. Чикаго T1 түрээсийн шугам, Нью-Йорк дээр бас T1 ашиглаж байна гэсэн санаа. Үр ашигтай гарна. T1 түрээсийн шугамыг ашиглаж байна тийм ээ. 56 кбит-ийн цоогийг 24 цоогийг ашиглана гэсэн санаа. Тэгэхээр энэ түрээсийн шугамар шийдэж байгаа энэ процессыуд бол маш өнтэй тусаж байгаа. За тэрний ард ажиллаж байгаа тэр DC төхөөрөмжөөч гэсэн үгтэй тусна. Тэгэхээр энийг бусад байгууллагууд, бусад сайтуудын хооронд бол холболт тогтоогоод интернет холболт үүсгэхэд нэлээд хүндрэлтэй гэж үзэж байна. А тэгвэл таны энэ шийдлүүд вантай холбогдох хамгийн уян хатан технологи бол фрейм релэ технологи болсон. Одоо фрейм релэ нэг чиглүүлэгчийг олон аслагдсан сайтууд руу холбохын тулд виртуал хэлхээг ашигладаг. Энэ нь байнгын тогтмол виртуал хэлхээ байдаг гэсэн үг. А тэр донтын провайдер нетворкинг зурвсын өргөн бүгдээр нь 56 кбит-ийн зурвсын өргөнийг ашиглав. За тэр дээрээс Чикаго, Нью-Йорк маань болохоор провайдер нетворк руу 256 кбит-ийн энэ хоёр хоёулаа ашиглана гэсэн. Тэгэхээр маш олон линкүүд дээгүүр зөвхөн нэг сүлжээний холболтоор холболт тогтооч. За ингээд бол виртуал хэлхээг ашиглаж байгаа. За тэгвэл фрейм хэрлээ ямар ач холбогдолтой вэ? Тэ мэ? За зардлын хувьд үр ашигтай гэж үзэж. За үршүүлэгчд зөвхөн дотоод давталтын төлбөрийг төлдөг. За дамжуулах сүлжээнд зориулж сүлжээгээ нийлүүлэгчээс худалдан авдаг гэж байгаа. Тийм учраас зардлын үр ашигтай. За зангилаа хоорондын зай чухал биш. Зориултын шугамар үршүүлэгчд end to end холболтод төлбөр төлдөг байгаа. Үүнд local loop болон сүлжээний холбоос орно. Shared band гэдэг нь зурвсын өргөнийг хамтран эзэмшдэг их өргөн бүрийг хамардаг байж байгаа. Ер нь сүлжээгээр хангаж буй байгууллага нь дүрч болон түүний хэсэг үйлчлэгийг 56 кбит хурдаар хэрэглэгчдэд T1 шугам ашиглах үед нь фрейм хэрлээ маань зардлын хувьд маш үр ашигтай технологи гэж тооцогдож байна. За ингээд фрейм хэрлээ маань LAN-гаас дамжуулж буй сүлжээ болон WAN сүлжээнд холбогдсон багс үйлчлэгээ юм аа. Энэ нь хоёр давхарганд ажилладаг. За физик давхар, data link давхар. Энэ бүх стандарт физик давхаргын протоколуудыг дэмждэг төдийгүй хэвчлэн data link давхарад хэрэгждэг энэ технологи гэж. Тэгэхээр орчин үеийн интернеттэй холбогддог WAN-ийн технологи маань бол фрейм хэрлээ гэсэн технологиг
ашигладаг болжээ гэсэн. Ерөнхийдөө банк зохион байгуулахад 3 бүртгэл эсвэл шаардлагатай. DT төхөөрөмжүүд, DC төхөөрөмжүүд, за 2 сайтын хоорондох бүртгэл хэсэг нь 2 access point байдаг. Access point гэдэг нь цөсөлжиг холбогддог холбоотын төхөөрөмж хэлдэг тийм ээ. За 1970 оны сүүлчээр 1990 оны ихэр Ванд X25 протоколыг ихэвчлэн ашигладаг байсан. За X25 нь болохоор кабелийн дэд бүтцийг сайн хийдэггүй байсан. Алсын холболтод найдваргүй холболт болж байсан. Учир нь өгөгдлийн өөрсгөл алдааны хяналт хийлддэг. За тэгэхээр нилийн удаан X25-аас бага багтаамжийг шаарддаг. Орчин үеийн ванд найдвартай шугамыг холболт үйлчлэгийг санал болгодог. За фреймерлийн алдааг засварлахгүй. Хэрвээ алдаа илэрх юм бол пакетуудаа хайчна. За төгсвлийн төхөөрөмж хүртэл алдаа засварлах, дахин дамжуулах процесс хийгд фреймерлийн CRC стандартаар дамжуулалтын алдааг зохицуул. За тэгвэл фреймерлээ яаж DT DC төхөөрөмжийн хооронд локал луп дээр өгөгдлийг дамжуулах вэ гэж тийм үү? Фреймерлээ вангийн үе таранг шугамуд Мэш холболтоор свичийг яаж ашиглаж байна? За тэгвэл фреймерлээ ван DC төхөөрөмжөөр яаж фреймийг шилжүүлдэг вэ гэдэг асуултууд гарч ирж байна тийм ээ. За фреймерлээ DT DC төхөөрөмжүүдийг хооронд нь холбохын тулд тийм ээ хоёр бүрдэл хэсгүүдийг ойлгох хэрэгтэй. За нэгдний хэсэг давхар нөгөөдгөө согын төвшний давхар үү. За тэгэхээр фреймерлийн DT DC холболт хооронд холболт хийдэг. За ерөнхийдөө хэсэг шугамын үед холболтын сахилгаан механик шин чанаруудын тодорхойлж холболтыг тогтоодог. За совгийн үед болохоор DT DC төхөөрөмжүүдийн хооронд, за DT төхөөрөмж нь болохоор router төхөөрөмж бол, DC нь болохоор provider switch төхөөрөмж. За фреймерлээ технологийн холболтын зураглалын дараа. За DT төхөөрөмжүүдийн хооронд холболт тогтооно. За захын end point-уд бол дандаа DT. За DT төхөөрөмж маань фреймерли свичтэй холбогдож байна. За тэр доодлт харагдаж байгаа. Фреймерли свич гэж. Энэ дунд ашиглагдаж байгаа свичүүд бол провайдер нэрлээ свич байна. За энэ дунд хооронд бүгдл дамжигдах нэ. Ийшээ дамжигдах тийм ээ. Хоёр DT төхөөрөмжийн хооронд бүгдл дамжигдах. Шууд фреймерли свичүүд дамжиж. За тэгвэл DT төхөөрөмж, DC төхөөрөмж хоёрын хооронд ашиглагдаж байгаа энэ шугам бол таа шугам байх нэ. 2 DT-ийн хооронд фреймерлээ сүлжээгээр холбогдсон холболт виртуал хэлхийг VC гэж нэрлэдэг. VC. За төгсгөлийн цэг хооронд шууд холболт үүсэж ямар ч цахилгаан холболт байхгүй тул хэлхээ маань виртуалар байдаг гэсэн. Холболт маань логик юм. За олон хэрэглэгчдийн дунд зурвасын өргөнийг хуваалцдаг. Аливаа сайт нь олон тооны зориулалтын физик шугамыг ашиглахгүйгээр шууд одоо ямар ч сайттай холбогдох боломжтой болно гэж тийм ээ. За хоёр төрөл байдаг. Switched CVC, Permanent PVC гэж тийм ээ. За Switched CVC динамик дуудлага хийгдэж дуусны дараа тохиргоо хийгддэг. За байнгын PVC нь үйлчлэгээ үзүүлэгч байгууллага дахин тохируулж өргөлж одоо бэлэн байдал байж байгаа ийм процесс. За виртуал сувг яаж үүсэж байгааг энэ дээр харъя. Одоо альва сайт нь олон тооны зориулалтын физик шугамыг ашиглахгүйгээр альж сайттай холбоо тогтоож болно гэсэн тийм ээ. Зөвхөн Торонто, Винсор, Ванкувер эдгээрийн хооронд холбоо тогтоож байгаа процессыг харъя. Энэ хоёрын хооронд холбоо тогтож тийм ээ. За дундын энэ ашиглагдаж байгаа төхөөрөмжүүд маань фреймерлээ свичүүд. За энэ хоёрын холбоонд тогтож байгаа холболт маань виртуал сувг үүсэж байгаа гэсэн. Виртуалар. За тэгвэл VC-ийн DLCI-аар тодорхойлогддог. Виртуал хэлхээ нь сувгийн төвшний холболтын танигчаар танигддаг гэсэн. Permanent Dual Circuit гэдэг нь PVC байх нь CVC-ийн төвчлөл нь Switched Virtual Circuit. За DLCI утгыг фреймерлээ үйлчлэгээ үзүүлэгч байгуулга болгодог байгаа. Фреймерлээ DLCI нь зөвхөн локал сүлжээ хооронд одоо танигч юм. Өөрөөр хэлбэл виртуал хэлхээг тодорхойлж байгаа тэр утгыг DLCI гэж хэл. За мөн үйлчлэгээ үзүүлэгч фреймерлээ вангаас DLCI утгыг давтагдчихгүйгээр нэг байхаар өгөх ёстой. VC төгсгөлийн төхөөрөмж дээрх танигч бөгөөд тэр нь VPC-г сувгт цорын ганц байдаг. За DLCI нь эцсийн цэг дээр тоног төхөөрөмжийг VC гэж тодорхойлдог ба тэдгээр нь физик сувгийг
ялгана гэсэн. За жишээлх юм бол зурган дээр харъя. Төгсгөлийн төхөөрөмжүүд дээр өөр өөр ин гэсэн DLC одоо утгууд байж. DLC 201, DLC 319, DLC 224, DLC 202 эдгээр утгууд нь төгсгөлийн төхөөрөмжүүдийн VC-г тодорхойлно. За фрейм локал гадаад сүлжээнд дээгүүр нэвтрэх үед фрейм ирлээ шашиг VC-г DLC-тэй холбогддог. За үүнийг одоо шашиг гэж нэрлэж байна, тийм ээ. DLC-ийн фреймийн бүтцийн хаягийн талбар хадгалагдаж фреймийг хаш чиглүүлэхийг заадаг гэж байгаа. Фрейм ирлээ үйлчлэгээ үзүүлэгч DLC-ийн дугаарыг олгодог. За DLC-ийн дугаар нь тгээс 15008-аас 1023 тусгай зориултаар одоо нөөцлөгдсөн байдаг. За провайдер байгууллагууд нь ихэвчлэн 16-аас 1007 хүртэлх DLC-ийг олгодог гэж. Тэгэхээр DLC-I гэдэг маань одоо энд төхөөрөмжүүдийн виртуал хэлхээний эхний буюу төгсгөлийн төхөөрөмжүүдийг яалгах утга. Дараагийн слайдандар харагдана. Одоо DLC-I хооронд яаж VC-г авч байгаа харагдчихэ. За энэ дээр харъя. Frame Relay Switch болон өөр дээрээ виртуал хэлхээний хүснэгтийг үүсгэж. За энэ B гэсэн Frame Relay Switch маань өөртөөгөө холбогдсон виртуал хэлхээнүүдийн хүснэгтийг үүсгэсэн мэй, тийм ээ. За VC 21 гэдэг маань болохоор 2-р портоор DLC-ийн дугаар нь 222. За VC 22 буюу 1-р порт. За 2-р портоор 1 2 3 4 5 порт холбогдсон байж тийм ээ. Тэр 5 порт болгондо VC дугаартай 22 23 3-р порт нь 24 25. За энэ болгондо DLC дугаарыг тодорхойлж байна. За тэгэхээр бүх одоо фреймүүд DLC-I гэсэн дугаартайгаар switch дундуур одоо дамжигдсан тийм ээ. Дамжигдаж сүлжээгээр цааш дамжина гэсэн юм. Тэгэхээр энэ дундаа дамжихдаа DLC-I дугаараа өөрчилж яадаг. Өөрөөр хэлбэл энэ DLC-I дугаар нь нэг фрейм ирлээ switch-ийн гаралтын дугаар байж байгаа. За одоо энэ дээр харъя. За DLC-I 102. За DLC-I 102 гэдэг нь хамгийн ихний виртуал хэлхээний дугаар байж байгаа. За энэ маань та 1-р портоор гарлаа гэдэг хүснэгтэн дээр тэмдэглэгдэнэ. За цаашаа гарахдаа 1-р портоор гарна. Тэр гарч байгаа портыг нь VC-ийнө 432 юм аа. За B гэсэн төхөөрөмж дээр очисон. Бид хөрөмж хүлээж авсан портын VC 2-ыг тэмдэглэж авна. За цаашаа гаргаж байгаа портынхоо дугаар VC дугаарыг нь тэмдэглэ. Энэ маягаар тал циркуй сүлжээний хувьд switch router төхөөрөмжүүдийн хооронд аж тейбл үүсгэж яаж VC дамжуулагдаж байна гэдэг. А тэгвэл VC дугаар нь болохоор төгсгөлийн төхөөрөмжүүдийн тодорхойлж байгаа. За цаашаага гаралтыг нь ямар портоор дамжуулж байна тодорхойлж байгаа. Ийм. За энийг бүгдийн таны дамжуулт хийгдсэн процессэд фреймерли switch-үүд маань өөр дээрээ тейбл үүсгэн бүртгэж байгаа. За альва сайт нь олон тооны зориулттай физик шугамыг ашиглахгүйгээр бусад альч сайтаас холбогдож болно. Алсын сайтуудын хувьд Торонто, Ванкувер, Венцуэлтүүдийн хооронд тийм ээ. Торонтогийн ET төхөөрөмж VC-ийн 119, Ванкуверийн 432, Венцуэлийн 102 гэсэн VC дугааруудтай өсөлжээ. За эдгээрийн хооронд фреймерлээ ашиглацсан байна. Дундын төхөөрөмжүүдэн дандаа фреймерлээ switch-үүд байна гэж ойлгов. За энэ хооронд холбогдох одоо энэ маань дол хайлт үүсгэж. За тэгвэл switch-үүд маань өөр дээрээ table үүсгэж явж байна. За frame relay-ийн static-аар олон шугамыг нэгтрүүлж байгаа юм. Энэ нь нэг удаа зөвхөн нэг фрейм дамжуулдаг боловч олон log колболтуудаар дамжиж physics шугамаар гарч байгаа. Нэг physics шугам дээр олон тооны VC ялгагдана. Учир нь VC бүр өөрийн DLC дугаартай. Олон төхөөрөмжийг холбоход шаардлагадах тоног төхөөрөмж баг байх тусам сүлжээний нарийн төвөгтэй байдлыг одоо бууруулдаг. Mesh технологийн үед нэвтрэх шугамыг солихдоо зардал багатай солих хэрэгтэй. Хандлтын шугамын хүчин чадал нь хамгийн их зорилсон өргөний шаардлагаас бус харин VC-ийн дундаж хүчин чадлын шаардлагад суурилдаг тул илүү их хэмнэлт гарч ирдэг байна. Multiple Virtual Circuit-ийн frame relay-ийн жишээг харуулсан байна. За, ерөнхийдөө багтаамж нь бол дундаж зорилсон өргөн дээрээ суурилдаг юм аа гэдгийг харуулж байна. За, энэ дээр харахад 48 256 кГ-ийн зорилсон өргөнүүдийг шугамуудын хооронд, сайтуудын хооронд ашиглаж байна. За тэгвэл дундаж зурагсан өргөн нь 56 кГ болно гэж байна тийм ээ. Тэгэхээр эдгээр одоо сайтуудын хооронд 56 кГ-ийн зурагсан өргөнийг ашиглаж байна. За дараагийнх нь болохоор фреймерлээ encapsulation хийж байгаа процесс. Өөрөөр хэлбэл фреймерлээ дамжиж байгаа өгдлийн бүтцийг харуулж байна. За фреймерлээгийн 8 битийн флагтай, адрестэй, дата, FCS флагийн талбаруудтай байна.
За ерөнхийдөө энэ адрес гэсэн 16 байтын талбар дотор DLC дугаарыг та байрлуулдаг байна тийм ээ. Span 2 байтын DLC-тэй 1 байтд нь одоо гарч байгаа төхөөрөмжийн DLC-ээ нөгөөдөгт нь очих төхөөрөмжийн DLC-ийг тодорхойлж өгдөг. Тэгэхээр төхөөрөмжүүд хоорондоо Premier League-ийнхаа switch-үүдээр дамжиж байгаа пакетийг задлж уншихад ойлгомжтой болдог. Premier League технологийн хувьд хамгийн чухал зүйл бол топлогийн байршлын хэлбэр байж байгаа тийм ээ. Сүлжээний топлог байж байгаа. Тэгэхээр Premier League-ийн хувьд 3 топлогийг ашигладаг. Star топлог буюу Hub and Spoke, Pool Mesh, Portal Mesh гэсэн ийм топлогуудыг ашигладаг байж байгаа. За, Star топлогийн хувьд Odin топлог гэдэг тийм ээ. Хамгийн энгийн ван технологи үүсгэхдээ ерөөдөө энэ технологиг ашигладаг. За, ашиглахдаа үндсэн үйлчлэгээ үзүүлдэг гол төв нь болохоор Hub буюу хостыг одоо ашиглаж байгаа юм процесс гэж. За, тэр зураглалаар харж байна тийм ээ. Star топлог төвтэй учраас Central Site нь Chicago байна гэсэн санаа. За, тэгээд холбол тогтоолоо гол байгаа үндсэн Central Site-уд дээр болохоор Premier League Switch-ийг байрлуулдаг. За, Pool Mesh гэх топлогийн тарагч байна. Pool Mesh топлог нь болохоор бүх сайтууд руу хоорондоо холбогдно тийм ээ. За, ингэж холбогдохдоо Трейсин шугам дундын төхөөрөмжүүд хооронд нэмэлт сериал одоо холболтуудыг үүсгэдэг. За, эдгээр одоо сайтууд хоорондоо бүгдээрээ сериал холболтоор холбогдсон. За, бүх төхөөрөмжүүд хоорондоо холбогдсон байж байгаа. За, ингэж холбогдлоо нэмэлтээр энэ дундын төхөөрөмжүүд нь Трейсин шугамыг ашиглаж олно мөн сериал шугамыг ашиглаж холболтогтооч болдог. Энэ бол Pool Mesh топлог юм аа. Одоо Торонто гэдэг нэг сайт байв. Ийм улсыг л бид нэг сайт гэж нэрлэдэг аа. Торонто гэдэг сайттай хувьд алс руу холбогдно. Мексико руу, Сан-Жоэс руу, Нью-Йорк руу гэдэг дөрвөн холболтыг үүсгэж тийм ээ. Дөрвөн холболтыг үүсгэж, заримд нь лес одоо туризм шоу, заримд нь сериал холтой ашиглан эдгээр нэлээд өн Премьер Лиг топлогийг ашиглаад эдгээртэй холбоод эдгээртэй дандаа виртуалар үүсгэнэ гэсэн санаа. За, тэгвэл Pool Mesh нь бол ерөөхдөө Premier Лиг технологи ашиглагддаг технологи байж байгаа. За, Premier League ашиглах сүлжээний одоо инженер нь холбоос бүрдээр нэмэлт VC-г тохируулах замаар олон холболт үүсгэж чаддаг. Харилцаа холбооны шугамуд эсвэл одоо нэмэлт тоног төхөөрөмжүүд дээр нэмэлт зардал одоо байхгүйгээр холболтыг тогтооно гэсэн санаа. За, энэ донд Pool Mesh одоо холболт үүсгэж чана тийм ээ. За, тэгвэл дараагийн холболт бол Portal Mesh гэдэг хэсэгчлсэн торон гэж орчуулж болно. За, том сүлжээний хувьд бүрэн торон бүтцэн тохиромжгүй. Асуудал нь тоног төхөөрөмжийн өртөгт одоо мөнгө явдаг учраас. Гэхдээ нэг холболт дутамд 1000 килобайтаас одоо баг онлайн хязгаар одоо байдаг. Практик дээр одоо үүнээс баг байхаар тохируулагддаг. Иймээс том сүлжээг ерөнхийдөө хэсэгчлсэн торон бүтцээр тохируулж өгөх зүйтэй. За, бодит байдал нь өгөгдлийн урсгалаас хамаардаг та бас байдгаа гэсэн санаанууд шээсэн бай. За, фреймэрлээ дээр өгдлийг дамжуулах боломжтой болохоос өмнө тухайн аслагдсан газар нутгийн DLCI газрын зургууд нь аль альнийх нь layer 3 хаяг руу маш хурдан хугацаанд холбогдох шаардлагатай болдог процесс байж байгаа. За, тэгэхээр одоо орох зурган дээр фреймэрлээ холбоо тогтоогдсон байгаа гэж харагдаж байна. R1, R2, R3 төхөөрөмжүүдийн хооронд өөр өөр ингэсэн DLCI дугаартай байна тийм ээ. Тэгэхээр DLCI дугаар маань болохоор виртуал сүлжээний эхний буюу төгсгөлийн төхөөрөмжн дээрх тох шүү дээ. За, тэгэхээр DLCI 102 болохоор R1, DLCI 201 нь R2 төхөөрөмж гэсэн гэж үзэх нь тийм ээ. За, энэ дээр холбоо тогтоохдоо R1, R2, R2-оос R3-ийн хооронд холбоо тогтооно. Provider сүлжээгээр дамжиж байгаа замыг PVC бол тодорхойлж өгдөг өө гэж тийм ээ. Энэ тодорхойлогдсон замыг PVC гэж нэрлэнэ. За, DLCI нь болохоор зөвхөн provider сүлжээгээр холбогдсон холболттой суугийг тодорхойлж өгч байгаа утгыг DLCI гэж хэлж байна. За, тэгэхээр R2-ийн хувьд DLCI нь 201, 203 байна. За, R2-ийн хувьд пакет дамжихдаа layer 2-ийн хийдер дээр DLCI дугаараа хийгээд дамжуулдаг гэсэн. R2 маань R3 лөө пакетийг дамжуулах гэж байна тийм ээ. R1-ийн 3 лөө пакетийг дамжуулна. За, ингэж дамжуулахдаа DLCI дугаараа 203 гэж дамжуулж байна.
Routing table дээр 11.1.0.24 дээр сүлжээнээс гараа serial interface 0.0.0 гэсэн интерфейсээр дамжигдана. DLC mapping нь болохоор 11.1.3 руу DLC ID дугаар нь 203 гэсэн одоо layer 2-ын толгой мэдээлэлд нь тавьж өгөөд явуулж гаргасан. DLC ID 203-аар тодорхойлогдож байгаа. Frame rate switch одоо дээгүүр тодорхойлогдож байгаа энэ утгыг PVC тодорхойлж байгаа гэсэн үг. За, frame rate дээр өгдгийг дамжуулах боломжтой болохоос өмнө тухайн аллагдсан газар нутгийн DLC ID газрын зургууд нь аль алиных нь layer 3 хаяг руу байлан болохыг мэдэх шаардлагатай байдаг. За, ийм хоёр арга байна, тийм ээ. Dynamic address mapping, static address mapping. А тэгвэл dynamic address mapping гэдэг маань ерөнхийдөө одоо аль DLC ID руу дамжуулах гэдэг мэдхийн тулд inverse ARP буюу ERP-ийг ашиглах нь. ARP нь болохоор layer 2 address-ыг олж авахын тулд layer 3 address-ыг ашиглана гэсэн санаа. ERP нь болохоор layer 3 address-ыг олж авахын тулд layer 2 address-ыг ашиглана гэсэн санаа. Cisco router дээр болохоор ERP буюу inverse ARP нь болохоор динамикаар одоо идэвхтэй байж дээ. За, тэгвэл static address mapping нь болохоор static одоо хаягийн зураглал гэсэн санаа тийм ээ. Dynamic ERP зураглалыг ашиглан дараагийн local DLC ID хаягийг олохын тулд гар аргаар тохируулах ба static одоо зураглалыг ашиглана гэж тийм ээ. Static map frame rate DLC ID-ийг мэдхийн тулд дараагийн төхөөрөмжийн хаяг протоколыг тодорхойлох маягаар ажилладаг. Нэг ижил DLCI хаяг болон протокол байвал inverse ARP болон MAP-ыг ашиглах боломжтой болдог. PVC-ийн нөгөө талд буй router нь ERP-ыг дэмжихгүй. За, ерөнхийдөө ашиглагдж байгаа төхөөрөмжүүдийн хооронд ажиллагааны процесс явагдана. Маш хурдан хугацаагаар өгөгдлийг дамжуулах шаардлага гарна. Жишээлбэл үйлдвэрлэгчид frame rate-ийг тусдаа технологи болгон хөгжүүлсний дараа тэд DT-г сүлжээний статусын талаарх мэдээллийг динамикаар олж авах хэрэгцээ шаардлага байгааг тогтоосон байна. Тэгэхээр Cisco Digital Equipment Corporation буюу DES, Northern Telecom, за Strata.com зэрэг газрууд нь болохоор frame rate протоколыг нэмэлт багтаамж бүхий дундын төхөөрөмжөөр хангахаар болсон байгаа. Нэмэлт эдгээр одоо протоколыг LMI гэж нэрлэж байна. LMI гэдэг нь Local Management Interface гэдэг үгний төвчлөл байна. Тэгэхээр тэр дунд ашиглагдж байгаа интерфейсийг хэлж байна, тийм ээ. За, энэ интерфейс ямар үүрэгтэй байх вэ? Үндсэндээ LMI нь чиглүүлэгч DT болон frame rate шилжүүлэгч DC хоорондох frame rate холболтын тухай статус мэдээллийг өгдөг key value механизм. За, 10 секунд дотомд төгсгөлийн төхөөрөмж сүлбэлжээ гэж шалгадаг байж байгаа. Хэрвээ сүлжээнд хүсэлт ирүүлсэн мэдээлэлд хариу өгөхгүй бол хэрэглэгчийн төхөөрөмж холболтыг зогсоож болно гэж үздэг. Хизээ сүлжээ бүл статус хариугаар бүрэн мэдээлэл авах үед тухайн шугамын DLCI нь тухайн мэдээллийг цэн төхөөрөмж рүү мэдээлнэ гэсэн санаа. Тэгэхээр Local Management Interface LMI нь болохоор ерөнхийдөө тэр сүлжээний статус мэдээллийг маш хурдан хугацаанд төхөөрөмжүүд хоорондоо авахаар ашиглагддаг тийм key value механизм байна. 10 битийн DLCI-ийн талбар нь 1024 VC танигчийг ашиглана. За, энэ нь болохоор тгээс 1023 гэсэн дугаартай байна, тийм ээ. За, LMI өргөтгөлүүд нь эдгээр тодорхойлогдсон тодорхойлогчдыг нөөцлж ингэснээрээ зөвшөөрөгдсөн VC-ийн тоог багасгадаг баг. LMI message нь DTC болон DCA-гийн хооронд эдгээр DLCI-ийг хадгалагдсан нөөцүүдийг ашиглан одоо хоорондоо солилцоо хийдэг гэсэн. LMI нь болохоор хэд хэдэн төрөл байдаг бөгөөд тэдгээр нь бүгд бусадтай нийцдэггүй. Гурван төрлийн LMI-ийг л Cisco router-ууд одоо дэмжиж ажилладаг байж байгаа. За, Cisco гэдэг маань Original LMI Extension, ANSI гэдэг маань Corresponding ANSI Standard буюу Т1 хавсралт одоо D-г дэмждэг. За, дараагийн Q933A гэдэг нь болохоор ITU-гийн стандарт бөгөөд Q933A гэсэн хавсралтыг дэмждэг. За, тохиргоогийн энэ дээр харуулсан байна. Cisco YOS-ийн програм хангамжийн 11.2 хувилбараас эхлээл LMI-г дэмжиж эхэлсэн байж байгаа. Хэрэв LMI-г тохируулах шаардлага байх юм бол дараах командыг ашиглана.
Framer лээ илээ май тайп. Нөгөө Cisco ANSYS Q936-аангуур айлын нэг тодорхойлж өгнө. За илээ май төрлийг одоо тохируулахдаа AutSense гэсэн тохиргоог нь итгэхгүй болох хэрэгтэй. За эдгээр тохиргоог бид нар илээ майг тохируулахдаа ашиглаж байна. Ягаад илээ майг тохируулахдаа ашиглаж байна гэхээр нөгөө сүлжээний статус мэдээллийг маш хурдан хугацаанд авахын тулд илээ май тохируулж байна. Илээ май ашиглаж байгаа Framer лээ switch router болон хоорондоо холбол тогтоогоос өмнө эдгэрийг дамжуулж. За ингээд Framer лээ сүлжээ маань олсын сайтууд хооронд виртуал хэлхээ үүсгэн холбол тогтоодгороо уян хатан найдвартай сүлжээ олж авсан байна. Тэгэхээр Framer лээ сүлжээг бид нэр хоргоогийн цаашгүй мэдэх шаардлагатай. За эхний тохиргоо интерфейсүүд дээр хаяг тохируулж өгнө. За тэгээд хоёрт нь болохоор Framer лээгээ тохируулна. Framer лээг тохируулахдаа encapsulation Framer лээ гэдэг тохиргоог хийж өгнө. За дараа нь болохоор band чинь тодорхойлж өгнө. За тэгээд LMI-а тодорхойлно гэж. За энэ тохируулсан байгаа айлаар дунд нь ашиглагдаж байгаа Framer лээ switch-үүд байгаа гэж ойлгоно. За R1 R2-ийн хооронд холбоо тогтоогдсон виртуал холбоо тогтно. За виртуал холбоо тогтож байгаа энэ хоёрын хооронд хоёр төхөөрөмжн дээр хоёулан дээр нь Framer лээ тохируулна гэсэн. За R2 дээр интерфейсээс ааж өгнө. Serial interface 0.0.0 IP хаяг нь өөр IP хаяг тавьж өгнө. 11.1.2 буюу R2-ийн IP хаяг 255.255.255.0-тай. За Framer лээ тохируулж гээ. Encapsulation Framer лээ. За зурсан өргөний 64 гэж. За R2 төхөөрөмжн дээр зурсан өргөний 64 гэж авсан бол нөгөөдлийн виртуал холболтын нөгөөдлийг мөн зурсан өргөнийг адил хэмжээтэй авна. За R1 дээр IP хаяга тохируулахдаа өөрийнх нь IP хаяг за Framer лээгээ тохируулж гэсэн. Тэгэхээр тохируулж өгснөхийн дараа no shutdown командаараа бид нар итгэжүүлнэ гэсэн үг тийм ээ. Эдгээр тохиргоо хийсний дараа заавал no shutdown үхий. За Framer лээ router болон switch-үүд нь LMI status message-ийг солилцох DSI-г router-т зарлана. За ERP газрын зураг нь орон нутгийн DSI-тэй хаслагдсан layer 3 хаягийг мэдж авна. За router өгдөл солилцож эхэл. За энэ тохиргоог хийгдсэний дараа эдгээр процессыг хийгдчихэ гэсэн санаа. За serial interface 0.0 маань up байж байна тийм ээ. 11.1.1 DLC дугаар нь 201. За гарч байгаа. За энэ хоёрын хооронд нэг газрын зургийг show framer лээ map гэдгээр бид нэр тохиргоогоо харж байна шүү дээ тийм ээ. За ингээд тохирход R2 дээр очих гэж байгаа виртуал хаягийн дугаар 11.1 DLC дугаар 201. За dynamic буюу ERP-ийн Framer лээ map ашиглаж байгаа гэсэн санаа. За broadcast гэдэг OSPF AGR протоколыг ашиглаж байгаа. За LMI нь болохоор Cisco-гийн LMI ашиглаж байгаа гэсэн ойлгом. Тэгэхээр show Framer лээ map гэдгээр бид нар Framer лээгийн тохиргоог ингэж харна. Амун шоу интерфейс, serial interface 0.0 зөвхөн тэр интерфейс дээрээ бас харж болно. Ямар интерфейстэй холбогдсон байгаа, тийм ээ, ямар хаяг. Зин фрейм өрлөө тохируулсан байгаа байдаг. LMI-ийн төрөл нь Cisco. Бид нар ERP-г DLCI-ийн хаягийг олж авахын тулд ERP-г ашиглаад байгаа. За тэгвэл ERP нь болохоор зөвхөн point to point router-уудын хооронд ажилтдаг юм а гэдэг санаа хэрэг. За pool mesh тогтоог бүгдээрээ PVC-тэй. PVC гэдэг маань permanent virtual circuit холболттой. За Framer лээ map тохируулахдаа хоёр төхөөрөмжийн хооронд гараар бас тохируулж өгч болно гэсэн тийм ээ. Тэгэхээр Framer лээ map дээр ашиглаж байгаа protocol address гэдэг маань ALS-ийн интерфейсийн хаяг DLC-ийн хаяг, local DLC-ийн хаяг, broadcaster дамжигдана гэсэн. Тэгэхээр Framer лээг тохируулж өгөх зайлшгүй broadcast гэдэг одоо тохиргоог жиж өгнө. Өөрөөр хэлбэл Framer лээ X25 ATM болохоор одоо multiple access network-ийн хувьд broadcast дараа үгдлийг дамжуулдаггүй. Тийм болохоор нөгөө broadcast урсгалыг дэмждэггүй гэсэн үг байна. Тэгэхээр заавал бид нэр тохиргоон дээрээ broadcast гэдэг үгийг бичиж өгөхтэй шүү. Бид static газрын зургийг одоо хизээ ашиглах вэ? Hub буюу spoke топологийн хувьд, хэсэгчлсэн mesh топологийн хувьд, за мөн
фрейм эрлээ сүлжээнд холбогдсон PVC байхгүй хоёр сайдын хооронд холболт шаардлагатай үед бид нар статик мобыг ашигладаг юм аа. За өөрөөр хэлбэл тэдгээрийн хооронд хаб буюу төв болгон ашиглах явдал юм аа. За R1 R3-ийн хооронд. За бид дөрөнгө тохиолдолд энэ R2-оос R1, R2-оос R3 руу хөтөл холболт үүсгээд өгдөг дамжуулж. За тэгвэл R1-ээс R3-ийн хооронд ямар ч тийм тогтмол виртуал холболт үүсэхгүй. Энэ хоёрын хооронд бол виртуал холболт үүсэхгүй. Ийм гурвлууд дамжуулагдахад 203-ийн DNS дугаараа гарч байгааг болж. LMI, Cisco. За тэгээд podcast. За тэгвэл R1-ээс R3 руу за буцаага дэдлийн тохироонууд хийж дээ, тийм ээ. R1-ээс R2 руу, R3-аас R2 руу тохироонуудыг одоо ингэж хийнэ. За тэгэхээр R1, R3 болохоор Эр болохоор R2-ыг бол мэдчихэж байгаа. Харин R1, R3 болохоор би энийхээ тухай ямар ч мэдээлэл байхгүй мэдэхгүй байж байгаа. R1, R3 хоёрын хооронд холбоо тогтох. Энэ хоёр хоорондоо виртуал холболт үүсэх шаардлагатай. Үүнийг хэрхэн засах вэ гэж тийм ээ. Сүлжээнд өөр нэг PVC нэмнэ. Өөр нэг виртуал сүлжээ нэмнэ. Энд хин тулд R1 ба R3 аль алинд нь статикар фреймэрлээ мапыг тохируулж өгдөг. Хаада зорилт дээр харъя. За R1, R3 хоёрын хооронд виртуал хэлхээ үүсгэхийн тулд фреймэрлээ мапыг тохируулна. За интерфейс, serial interface 0.0.0, фреймэрлээ map IP 10.1.1.3-лв гарахдаа 102 гэсэн DNS аппликатор подкастаар явна гэж тохируулж байна R1 дээр. За тэгвэл R3 дээр мөн айдаг тохируулна. Фреймэрлээ map IP 10.1.1. Өөрөөсөө гарч байгаа 302 подкастаар дамжуулгад дараагаар тохируулна. Тэгэхээр хоёр хөрөмжийн буюу хоёр сайтын хооронд виртуал циркуйт үүсээгүй тохиолдолд бид гар аргаар тохируулахтай фреймэрлээ мапыг ашиглах нь байна шүү дээ. За ийм процессор фреймэрлэгийг тохируулна. Тэгэхээр нэмэлтээр мэдчихэе процессор холболт тогтоогүй фреймэрлээ мапыг ашиглан холболт тогтоо. За дараагийн нэг протокол бол ATM протокол байж байгаа. Тийм. ATM нь асинхрон дамжуулах горимд зориулагдсан бөгөөд өгөгдөл дамжуулах дуут болон видео мэдээллийг нэгдсэн байдлаар дамжуулахын тулд телкос, холын зайн холболтууд, за кампус сүлжээнд ашиглагддаг пакет шилжүүлэхэд суурилсан өндөр хурдны өргөн дамжуулалтын технологи юм аа гэж тодорхойлж байна, тийм ээ. За ATM нь болохоор нөгөө FTDI буюу Fiber Distributed Data Interface, за сонет технологи буюу маш өндөр хурдны кабелүүдийг ашиглан дамжуулалтыг хийдэг ийм технологи байгаа. Мөн нэмэлтээр мөн коксал, мушгай хос кабел, шилэн кабел гэх мэтгийг ямар ч одоо медиа үүдэд дамжуулахад ашиглах боломжтой байна. Тэгэхээр ATM протокол бол мөн орчмын банкин технологид ашиглагдж байгаа. Broadband дамжуулалттай ийм технологи байна нэ. ATM бол өргөн хүрээний сүлжээ, трафикийн шаардлагаас хамааран виртуал циркуит PVC эсвэл switched виртуал циркуит CVC аль алинтай нь ажиллах чадвартай connection oriented протокол юм аа гэж тийм ээ. Connection oriented гэдэг маань найдвартай дамжуулалтыг хийдэг протокол. ATM сүлжээ нь үүнийг шаарддаг хэрэглэгч ба програмуудад баталгаатай үйлчилгээний cost чанарыг үзүүлэхин зэрэгцээ зурвсын өргөнийг хамгийн их үр ашигтайгаар ашигладаг. ATM-ийн хоёр гол давуу тал нь түүний өндөр хурдны дамжуулах чадвар, эрэлт хэрэгцээтэй гоё хатан дамжуулах чадвар юм аа. ATM яаж ажилладаг вэ? ATM дэх асинхрон гэдэг нь ATM төхөөрөмжийн тогтмол хурдаа эсвэл таймер ашиглан мэдээлэл дамжуулах, харин төхөөрөмж мэдээллийн урсгалын найдвартай байдал тулгуурлан дамжуулах хурдыг тохиролцдог гэсэн. За дараагийнх нь трансфер мод гэдэг нь мэдээллийг багцлахад ашиглагддаг тогтмол хэмжээтэй селбц хэлдэг. Энэхүү үүрэн дамжуулалт нь ердийн локал сүлжээ LAN-ийн хувьсан хурдтай пакет механизмаас ялгаатай нь ATM холболт өрчлөлт төлөвлөж удирдах болох бөгөөд ингэснээр нэг төрлийн өгөгдлийн холболт эсвэл холболт дамжуулалтын монополчлохгүйгээр дамжуулалтыг хийдэг. ATM технологи нь өргөн зурвсын ICDN технологи бөгөөд гол төлөв Open System Interconnection загварын 2-р давхаргад ажилладаг. За виртуал сав VC болон виртуал зам VP ашиглан алсын зайн төхөөрөмжүүдийг холбогддог. Виртуал савгууд нь алсын станцуудын хооронд өгдөл дамжуулах цовоо холбогдсон нэг буюу хит хитний физик ATM холбоосуудаас бүрддэг.
Мэдээлэл дамжуулах үед зөвхөн виз өгөгдсөн ATM-ийн бүх нүдүүд өгдөл дамжуулах найдвартай байдлыг анхын тулд ижил визийг дагаж явдаг ийм зарчмаар ажилладаг баг. ATM connection oriented технологи бөгөөд тэдгээрийн хооронд өгдөл дамжуулахаас өмнө хоёр цэгийн хооронд тодорхой сүлжээний замыг бий болгохыг шаарддаг. За ерөнхийдөө захиалагчийн T1 эсвэл T3 шугамыг түрээсэлдэг бөгөөд хэрэглэгчдийн байрны тоног төхөөрөмжийг харилцаа холбооны операторын ATM сүлжээнд холбогддог фрейм ирлээ эсвэл сонет сайтыг ATM сүлжээнд холбоод ашиглагддаг. За шаардлагатай CP-ийн төрөл нь ашиглагдах хандлтын хэлбэрээс хамаарч өөр өөр байдаг. Жишээлбэл T1 шугамдах Chanel Service Unit фрейм ирлээ нэвтрэх төхөөрөмж FRAD эсвэл фрейм ирлээ чиглүүлэгч гэх мэт төхөөрөмжүүд ашиглагдан за ATM-ийн дамжлаг ашигладаг томоохон байгууллагын сүлжээнүүдний CP-ийн хооронд big bone switch to switch холболтыг ашигла. ATM нь асинхрон дамжуулалтын горимд ажилладаг. Энэ нь өгдөл дамжуулахад TDM-ийг ашигладаг техник байж байгаа. ATM сүлжээний дууд, видео болон өгдлийн холболтыг дэмждэг үүрэг холбооны эрлээ холболтын чиглэлийн сүлж. Энэ нь өгдлийг жижиг суурин хэмжээтэй нүднүүдэд кодлдог бөгөөд ингэснээр TDM тохирох бөгөөд тэдгэрийг физик дамжуулагчаар дамжуулдаг. За нүднийх нь хэмжээ 53 байт, 5 байтын толгой 48 байтын пэйлоодыг агуулдаг. Им тогтмол урттай протокол. ATM протоколын холболтын тохироог харуулсан байна тийм ээ. ATM endpoint-уудын хооронд физик төвшин, ATM layer, ATM adaptation гэсэн им гурван тохирохтой байна тийм ээ. За ATM switch-д болохоор физик, ATM layer гэсэн тохироо ажилтдаг. Хоёр өөр интерфейс ашиглана. Хэрэглэгчийн сүлжээний интерфейс UNI ба сүлжээний интерфейс NNI ашиглана. За ATM нь болохоор гурван давхаргад ажиллана. Physical layer, ATM layer, ATM adaptation layer гэдэг тийм ээ. За ашиглагдахдаа ATM endpoints, ATM switch гэсэн төхөөрөмжүүдийг ашиглана гэсэн. За эдгээрийг бүрэн тодорхой тайлбар. За ингээд гурван технологийнхоо харьцуулт энэ дээр тодорхойлсон байж байгаа. За X28-ийн хувьд 48 кБ хурдтай баг хүчин чадалтай банкны технологи. Банкны күүлгээний хувьд баг зурвас өндөр саадалтай нь асуудал биш байдаг бөгөөд өртөг хямд боломжийн найдвартай байдал нь ашиглахад одоо хялбар болгсон байгаа. За фрейм ирлээ болохоор 4 МБ буюу түүнээс дээш хурдтай Layer 2 банкны технологи. Энэ нь дуу өгөгдлийн урсгалыг хоёулангийн зохицуулах боломжтой виртуал хэлхээг ашиглан зурвасын өрнгийг хамтран ашигладаг юм технологи. За ATM нь болохоор асинхрон трансфер мод технологи. Cell based архитектур дээр суурилсан cell болгонд нь 40-53 байтын урттай. За тэгэхээр өнөөдрийн хичээлээр энэ гурван протоколын тухай үзлээ. Та бүхэн хичээлээ үзснийхаа дараа өөрийнхөө сорих тестүүдийг бүлээ яваарай. За харалт тайсан байлаа.